Цасуу бол өчигдөр бол бүтэн өдржингөө үргэлжилж орсон шүү дээ. Оройхон үдээс хойш бол нэгсээ завсарсан. Дахиад шүнжингөө бол орсон. Сая хүртэл сая бол 11 цаг хүртэл баг тийм ээ. Малгалаад орлоо шүү дээ тийм ээ. Энтэй холбогдуулаад бол тэр болгон бол засахыг зас орж яхад бол бодцыг засах, давс засах бол тэтгэлэг үрд юм уу таатай тийм. Хин орон тэнийхэн дараа нь зогсны дараа засвар илүү үрдтэй юм байдаг. Тэгээ Монгол улсын нэг онцлог л байна л да. Цас цэвэрлдэг, төрдөг яг зөрүүлтийн өөр улс орнуудад түгээмэл ашигладаг автомашин Монголын нэгсэл бол тэр бол тохирдоггүй. Орж байгаа цасны хэмжээ бага байгаад байдаг. Тийм ээ. Тийм учраас энэ хөрдгөө энэ дээрээ бол гудамж талбай шүрдэх зөрүүлттэй машинууд нь бол илүү тохиромжтой байдаг. Яг цас цэвэрлэгээний хэсгээс илүү.